Хяа хяерто аялах гаалаа. Манай нутаг чи сайхан нутаг да. Аханын замаар 10 жил хүнзөөж гин. Говьтай хүн хур бороо нар гэхчээрэ. Сайхан байж та бид нараа. Ах одоо хэр удаа явах уу? Үш төмөй төө. Ер нь бол хол айн замын замыг бол товлоод бол үнэхээр хэрэггүй зөө. Муухай байдаг хөхгүй. Зяа зур бүгд төр хоёунг явсаар гад орчин зөө. Дуу сонсцгаа. Ингээд шорон зам руу салж байгаа юм да. Одоо эндээс ч нэг 30 км яваад орчихно. Яагач вэ ахын дээ? Ахын хөл харин жоох өвдөд. Шурмсан дотор байгаа маш. Одоо гайг болч. Хоёр унчлахгүй одоо ингэсгээ орлоо шүү дээ. Йоо. Цайлх юм болоо. Аль замаар ябл зүв бэ? Баруун. Баруун юм бэ? Баруун нь зүтэй. Гурван жилийн өмнө юм цаа байгагүй сте арайч те. Аха юу болсон бэ? Оо ахын яа нэг би тасгаад буутсан байна өө. Машиныхаа юм өмнөөс нэг хальт харчаад те дугууныхаа хиймиг. Цу. Цу явах хэрэгтэй байна. Цу явах хэрэгтэй байна штэ. A few moments later. Бас юун салаа цам бэ? Хүс ха та чөтө ямар удаа явд юм бэ? Төрөөс хойш орлоо орлоо гэл энэ замаар чи 3 4 цаг эргэлтчихээ. Гэн ахын төөрсөн юм шиг байна. Юу төөрөх вэ? Юу яриад байгаа юм бэ? Та чи энэ замаар 10 жил явлаа гэж төрөөс хойш том том яриадсан биз дээ. Би 10 жил явсан юмсан гэж зүгээр 10 жилийн өмнө л явсан гэж хэлсэн баг. Юу яриад байгаа? Хүн чи ажил төлөв хүмүүс ажил төлөв ийм харахгүй шүү дээ. Дугаав. Эй саотё уцулж байна. Хэрв та хоёр боломжтой бол амаа татна уу? Чиний дараа speed change.